Монголын Minecraft та The Crafter мэн бэ. За сайн бацгаар Монголын The Crafter мэн бэ на. Төлөлдөж төлөлдөж байгаа та нэг юм болов. Ёо, нөгөө тал нь хайлтсан юм аа. Тэр атал. Папа тэ зэрэг үл болон Заа зүгөр үлээ антер зүгөр юм байна. За. Айдаа порогоо битүү төрөлд тас. Хамгийн гол юу? Дайц тоо мэдээж үлдэх Им бид өгчүүл гайл дөө. Урагшаа улаан удаа. Йоо, залч юм аа. Энийг авчих, энийг авчих. Тэр мөн надад нэг их боловс та тааж явж шүү, тааж биш юм шүү. Цэ. Юу гацаад ах юм аа? Гай тийм аа. Юу боцлоо. Тэнт лидер гинч зөөрнө. Бас хитэн даймонд. За энэ морио на юуий. Мэрмин, мэрмин. Өчлөр. Гүшү, гүшү. Мэрмин өгчлөхгүй. Өгчлөхгүй, өгчлөхгүй. Өгчлөхгүй шүү мэрмин. Өгчлөхгүй шүү мэрмин. Ийм бүтэн. Үгүй ээ. Мэрмин өгчлээ. За өгсөн чи яах вэ? Надад өгөөс таалагдахгүй зү. Очоод, очоод авч. Зүгээр. Яа, тийм дааг уучих байгаа. Creeper. Миний он чаддгүй creeper. Дүрөв сами сүлч харуултан дээр нэг сүлч байна. Йоо. Амаа өгчөө. Тэний юу? Бүн чама. Зэ. Йоо. Өчөх тэр. Уилич зомби. Хе-хе. За энэ нэг би лава байх хэвээр. Тэр лаваны хажууд агуу байгаа. Лаваны хаанди. Тэр би яг энэ чанх дээр шиг ухсан байгаа. Одоо дахиад ухъя. Ами. За ана тэрэг аваа. Тэгтээ. Ана тэрэг авал та. Хэрэггүй нөтэй гарах чи хэдэн чир түн дээрт нөтэй хэрэггүй энэ нөтэй хэрэггүй энэ нөтэй хэрэггүй энэ нөтэй хэрэггүй оо хэдэн сайх юу байна Энэ хэм ялаг гэдэг яаж вэ? Эх.
finde ich super für die Hand. Was ist die Kanne? Wer? Ich gebe dir das. Eine Drücke. Ja, kein Bild. Ich habe jetzt auch nicht so gerne. Da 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 da. Era a aula que ia ficar com ele tudo. E vir também. Eu tenho esse que chama mais. Mais que me chama. Essa aula é o tixe de carne. Чүмрийг бол алдахгүй шүү. Ингээд тэмдэглэчих. Аа муу алдчих. Юу ич чадах юм чи? Цабэр зүгрөө явах хэрэгтэй лээ. Ай зүгрөө явах хэрэгтэй лээ. Чи зүгрөө. Мэр болох юмс. Гацаад идэхэд. Мэр болмоо. Enchantment place гэдэг нь өөрөө бичсэн шүү. Enchantment аа гэж. Аа яа гэж би өөрөө бичсэн. Power nick. За тэнглэгч нэг. Нэг удаа юу? Ой, тоггүй. Аами битгий буруу юм заагаад өччихжээ. Өнөөдөр. За юу нэл манай дүүн ч дүүн гэдэл та. Йоо. Хитцүүтэй маяас хитцүүтэй дээ юу. Хөрхгүй юм уу та ийш нөгөө ч тийч. Thank you.
чип, блю, джем, блю. Тэгээд. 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 Тэгээд